За ер нь бол тэр царгийн асуудал тийм болчихж байгаа мэн гэж ойлголоо. Ер нь одоо өрсөлдөх чадвар гэж нэг юм байгаамаа. Ер нь одоо нүүрсний бизнес чинь юу юм бэлээ шүү дээ. Тээврэл юм бэлээ шүү дээ. Айлхаар ачих хуулах зардал нь ихсэл байвал тэр өрсөлдөх чадвар нь буурахад ийм юм бэлээ. Тэгээ гадна дотны улсууд уулзаад ярьж байхад бол хэлж дээ лээ. Гэхдээ танаа одоо орж ирж байгаа нүүрс бол ерөөсөө нэг хил гараад ганц модны бомб гараад нэг 200-300 км дотор л өрсөлдөж байгаа шүү дээ. Цаашдаа ч бараг тийм байх байхаа. Хэрвээ тэр боломж олцоо гаргаад бид нэр дараачийн тэр одоо өсч хөгж энтхгийн эдийн засаг байна, Вьетнам эдийн засаг байна. Хамгийн ойрхон бомбд ч одоо тэр дайлын хоёр байгаа шүү дээ, Танжийн хоёр. Тэнд нь хүргэх мэдээж зэрэг одоо энэ том орнууд чинь өөрийгөө тойрсон жижиг орнуудаа бол далаад гарчгүйгийн хувьд бол тэр боломж олцоог нь олох олон улсын гэрээ хийцэл байдаг.